Хүүхдүүдээ шүдээ хэрхэн угааж эрүүл гоё шүдтэй болох вэ? Сайн уу? Би шүдний эмч Ай байна. Өнөөдөр та бүхэнтэй уулзсандаа баяртай байна. Та нар шүд цаарах гэж мэдэх үү? Мэднэ тийм ээ? Шүд цаараад өвдөж байсан уу? Их өвдсөн үү? Шүдээ цаарахад дуртай хүүхэд байна уу? Байхгүй үстэй. Өнөөдөр шүд яагаад цаардаг тухай? Яавал шүдээ цааруулахгүй байж болох тухай сурцгаая. Анхаарлаа хандуулаарай. Шүд цаарах өвчний тухай. Шүдний хорхоо шүдийг зөөлрүүлж уусгаснаар шүд цаардаг. Шүдний хорхоо хаана байдаг вэ? Шүдний гадна талыг хусгад цагаан наалдамгай зүйл гарч ирж байна. Энэ юу болохыг мэдэх үү? Үүнийг томруулдаг дурангаар харвал хөдөж байгаа биз? Энэ юу вэ? Муухай байгаа биз? Үнэн дээр энэ бол шүдийг цаардаг хорхоонууд юм. Яана! Энэ шүд цаалдаг хорхоо бүх хүний аманд байдаг. Яана! Энэ цагаан 1 грамм өнгөр дотор 100 тэрбум хорхоо байгаа гэж бод. Яана! Та нараас асуулт асууя. Чихэр амттны дуртай хүүхэд хараа өргөөрэй. Жүүс ундаанд дуртай хүүхэд хараа өргөөрэй. Тийм ээ. Бүх хүүхэд ундаанд дуртай үстэй. Шүдний хорхооч бас чихэр ундаанд дуртай. Шүд яагаад цордог вэ? Эхлээд шүд яагаад цордог тухай тайлбарлая. Чихэр амттан идэж уусны дараа идсэн бүх зүйл шүдэнд наалддаг. Тэр наалцсан хоолны үлдэгдлийг шүдний хорхоо иддэг. Эцснийхээ дараа шүдэн дээр хүчлээр бааж бас шээдэг. Энэ хорхооны бааз шээс болох хүчил шүдийг уусгадаг. Чихэр амттан идэх болгонд шүдний хорхоо илүү бааж шээсээр байдаг. Тэгсээр аваад шүдэн дээр нүх үсээд томордог. Шүдний нүх томорвол шүд хүчтэй өвдөнө. Одоо яана хэцүү байгаа биз? За тэгвэл яаж шүдээ цооруулахгүй байх вэ? Хамтдаа бодцгоё. Шүд яагаад цордог вэ? Шүдний хорхоонд хоол өгөхгүй байх. Тийм байна. Бид шүд цоолдог хорхоог төжөөхгүй байхад л болох юм байна. Та нарын дуртай чихэр амттанд шүдний хорхооч бас их дуртай. Та нар амттан идэхгүй байвал шүдний хорхооч мөн хоолгүй болно. Хоолгүй бол хорхоо шүдэн дээр бааж шээхэ болно. Тэгэхээр шүд бохирдохгүй ялалтсан сайхан хэвээрээ байна. Ам цангуул жүүс ундаа уухын оронд ус уугаарай. Шүдээ цооруулахгүй байх дараагийн арга. Шүдээ сайтар угаацгаа. Сайн сойролдоод угаавал шүдний хорхоо цухтаана. Шүдний хорхоо байхгүй бол шүд цоорохгүй. Шүдээ цооруулахгүй байх дараагийн арга. Шүдний хорхоог ялах. Сойзор угаах боломжгүй үедээ амаа зайлаарай. Ор гэд сайтар зайлаарай. Шүдээ цооруулахгүй байх дараагийн арга. Шүдний хорхоод ялагдахгүй тулд шүдээ хүчтэй болгоцгоё. Шүдний эмч дээр очиж шүдэндээ фотоор төрхүүлээрэй. Мөн фотортой агаар шүдээ угаагаарай. Фотор нь шүдний гадна талаар бүхэж хатуу болгосноор шүд хүчтэй болно. Ингээд хүчтэй болсон шүд нь хорхооны багаснаас айхгүй болно. Фотор төрхүүлсэн шүд цоорох нь багасна. Шүд угаах арга. Шүдээ цооруулахгүй байх хамгийн чухал арга болох шүд угаах аргыг зааж өгье. Шүдээ сайн угаавал шүд цоорох аюулаас айх хэрэггүй болно. За, шүдээ хэрхэн угаах талаар зааж өгье. Сойзоо зүв барих. Сойзоо ингэж барьдаг хүмүүс байдаг ч ингэж чанга атахаар хүчийг ордог тул тэнц сайн биш. Харин яг ингэж үзэг шиг бариарай. Сойзыг хэрэглэх. Сойзоо шүдэндээ хөнгөн дарж угаацгаая. Их хүчтэй өрөхгүйгээр зөөлөн хөнгөн дарж эргэлдэх хөдөлгөөнөөр угаацгаая. Ойролцоогоор 5-аас 10 мм орчим буюу 1-2 шүдний зайд эргэлдүүлэн угаа. Шүд угаах зөвлөмжүүд. Шүдний